За гишүүдэд энэ өглөөний мэндийг хүргье. Яг нь тэр улсын хурлын дэд дарга чуулганы хуралдааныг даргалж болох уугүй юу гэдэг асуудал дээр бол гишүүд маш тодорхой бямцөгт гишүүн, нэмдэрч гишүүн маш тодорхой тайлбар хэлцээ. Энэ дээр одоо тамгын газрын зүгээс илүү нэмж тайлбарлаж хэлэх бол боломж алгаа. За үнэхээр гормийн санал бол гарсан. Зайлшгүй шаардлагатай гормийн санал заавал хураана гэх юм бол одоо гишүүдийн саналыг хүндэтгэж байна. Гормийн санал хураага шийдэх зүг баху. Хоёрдугаар асуудал дээр улсын хурлын дэгийн тухай хууль дээр ганц заалт байгаа. Гишүүн шийдвэр гаргах асуудлаар өөрийн болон гэр бүлийн гишүүдийн хувьд ашиг сонирхлын зөрчилтөө гэж үзвэл санал хураалтад оролцохоос сайн дураар татгалзах бөгөөд энэ тухайга хуралдаан даргалагчид үрдчлэн мэдэгднэ гэсэн ганц юм заалт байна. Тэгээ яг зөвөр хуулийн заалтын хувьд бид нар харахад бол гишүүн ашиг сонирхлын зөрчилтөө гэдэг тэр хин үнэлэлт дүгнэлт өгөх юм бэ гэхээр тухайн гишүүн яг энэ хуулийн заалтаар энэ заалтаар бол өөрөө л үгэн. А тэгээд чуулганы хуралдаанаас бол сайн дураараа тэр хүн өөрөө л гарах. Түүнээс биш одоо гадна талаас нь хэн нэгэн хүн өгдөг юм уу, санал хураалт явуулдаг юм уу, эсвэл өчээр албадаж гарах тийм боломж хуулийн зохицуулт бол байхгүй. За баярлалаа.